Эн дарга улсын хурлын гишүүдээ та бүхний өдрийн амраа молон айлтгая. Монгол улсын хамгийн том түнш байгууллагын нэг болох Азийн хөгжлийн банктай хэрэгжилүүдэд хэрэгжүүлэх төслүүдийг санхүүжүүлэх зорилгоор тус банкнаас Монгол улсад хуваарлж болох 655 сая ам.долларын санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийг хийлээ. За энэхүү санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийн төслийг улсын хурлын төсөв эдийн засаг болон аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороодод танилцуулж Хөтөлбөрт гарын үсэг зурх эрх олох ерөнхий сайдын захирамжийн төслийг зөвшөлдсөн дэмжснээр хоёр талаас гарын үсэг зурсан болно. За Азийн хөгжлийн банктай байгуулагдсан санхүүжилтийн ерөнхий хөтөлбөр нь олон улсын гэрээ бөгөөд улсын хурлаар зайлшгүй соёрхон батлах шаардлагатай тул ийхүү хуулийн төслийг боловсруулж оруулж ирж байна. Тус хөтөлбөрийг улсын хурлаар соёрхон батлуулснаар хөтөлбөрийн их үйлсүүрийг заавал авч ашиглах үүрэг хүлээхгүй бөгөөд за энэ нь зээлийн гэрээ биш. Харин хөтөлбөрийг улсын хурлаар соёрхон батлсан тохиолдолд Азийн хөгжлийн банктай хамтран хөгжүүлэх хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрийг зээлийн гэрээ хэлтсээрийг байгуулж ажиллах цаашдаа боломж үүснэ. Хөтөлбөрт 19-р зурснаас хойш хугацаанд дараах төсөл хөтөлбөрийн зээлүүдийн яриа хэлэлцээг Азийн хөгжлийн банктай цаашд эхлүүлэн бэлтгэл ажлыг хангаж болох юм а. За үүнд төсвийн дэмжлэгийн хэлбэрээр гадаад валютын албан нөөцийг нэмэгдүүлэх зорилгоор 200 орчим сая ам.доллар За шин сэргэлтийн бодлого болон алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх зорилгоор 400 орчим сая ам.доллар. За хөдөө аж ахуй өдөөгийн хөгжлийн төслийн 2 дугаар үе шат. За эдийн засгийн хүндрэлийн үед боловсролын чанарыг сайжруулах төсөл. За ингээд санхүүжилт ерөнхий хөтөлбөрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг соёрхон баталж өгнө анхаарал тавьсан байна. Зочид орж ирж байна. За